За, би нэг эргэлзээтэй хүнтэй уулзахаар явж байна. Бодит хүн үү, AI юу? Жаахан эргэлзээтэй байна. Яагаад гэвэл тэр хүнийг сошиал дээр хүмүүс хараад энэ хүн бодит хүн үү, AI юм биш үү гээд маш олон хүмүүс эргэлзээд байгаа. Би ч гэсэн бас бага зэрэг хардлттай байна. Гэхдээ тэр хүнтэй холбоо тогтоосон. Одоо яг уулзах гээд явж байна. Хэдхэн мөчийн дараа уулзаад бодит хүн үү, AI гэдгийг та бүхэнд нотлон харуулъя. Эргэлзээ. За, эргэлзээтэй хүнтэй уулзахаар ирж байна даа. Ова. Хоёр дугаар гарцан дээр уулзъя гэсэн. Хоёр дугаар гарц, за, энэ гарах юм байна те. Энэ чиглэл рүү гарах юм байна. 에스컬레이터로 떨어지 마십시오. 벌 받으려면. За, ямар ч нөгөө хоёр дугаар гарцан дээр ирчлээ. За, энэ Мигэм гээд йогийн хоёр дугаар гарцан дээр уулзъя гэсэн. За, одоогийн байдлаар бол надад ойр орчинд саяга би гараад ирлээ, харагдахгүй байна. Мигэм йогийн хоёр дугаар гарцан дээр нөгөө залуу харагдахгүй байна. Хаана байгаа юм бол? За, нээрэнгээсээ AI болоод явчих уу яач уу гэсэн эргэлзээ төрж байна. За, юу ч гэсэн фэйс рүү дахиад залгаад бичээд үзье. За, юу юуны түхэн төрөлгүй ямар ч байсан тийм хаягтай тийм хүн гэж сошиал дээр энэ бичлэгэн дээр оруулахгүйгээр ингээд түр орхичихъя. Тэгээ жоохон хүлээж байгаад үнэхээр холбогдохгүй байх юм бол тэгээд ямар хүн бэ гэдгийг нь зарлая да манайхаан. За.